За 81 болохоор радиус нь 6 байдаг. Тойргийн төв өнцөг нь 240 градус байдаг. Номын уртыг олоо гэж. За тэгэхээр манай тойргийн төв энэ гэж бодвол 240 градусын номын уртыг олж байна. 240 градуст харгалзах ном. За би энэ номын уртыг олох гэж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл 120 градуст харгалзах номын уртыг олохын тулд бүгдээрээ 2πr гэж тойргийнхаа уртыг олоод тэрийг 360 градуст байгаад харгалзах 240 градусаар хөрвүүлээд бүгд уртыг олчихно. Тэгэхээр 2π радиус маань 6. За нэрийг 120 хуваачаар энэ чи 3, энтэй 2 хүртэлнэ. Тэгвэл нэрээ дахиад хуваачаар энэ чи 2 болоод манай номын урт нь 8π урттай байна. За 80 болохоор дугуйн радиус нь биднэрт өгөгдсөн 3/2 гээд АОБ секторын талбай. Одоо болохоор энэ секторын талбай нь 2π өгчөж. Тэгээ бүгд ингэ чинь АОБ-ийн өнцгийн хэмжээг олгосон. За тэгэхээр бүгд секторын талбайг олохын тулд PR квадрат гэж дугуйн талбайгаа олоод 360 градус хуваахаар 1 градус харгалзах талбайгаа дэрнэ. Тэгээд харгалзах альфа өнцгөр орчуулж байна. Энэ маань 2π гэдэг зүгнэ. За тэнгуэл одоо бүгд хоёр талын π хуваачи. Тэгэхээр радиус маань 3/2 гэдэг өгсөн. 3/2-ийн квадратыг үрчгэн альфа. За 360 ийшээ ижилгээр өгч. Тэгэхээр 720 градус. Тэгэхээр альфа өнцгөө олъёг 720 градусаа хуваах нь энтэй 3-ын квадрат 9, язгуудар 2-ын квадрат 2. 720-ыг 9 тухаар чинь 80 болоод 80-ыг 2 тухаар 40 градус ахнэ. За тэгшин цогц гурвалжин суурьтай призмын биднэрт AC9, CB12 энэ өндөр нь 5 өгсөн. Тэгээ призмын бүтэн гадаргын талбайг олгосон. За тэгэхээр бүгдээр призмын бүтэн гадаргын талбайг олохын тулд суурийн талбайг олж 2 дахин аваад тэгээ бүгдээрээ хажуу гадаргуугаа нэмээд өгчнө. За тэгэхээр суурийн талбай маань юу вэ гэсэн чинь манайхын тэгшинстэй гурвалж. Тэгээд тэгшинс гурвалжин талбайг олохдоо AC катетыг CB катетаар үржүүлээд 2 туваачна. Тэгэхээр 9-ийг 12-оор үржүүлээд 2 туваа. За ингээ хоронгууд энэ 6 гээд манай талбай маань 54 см квадрат байна. За одоо бүгд хажуу гадаргуугаа олохын тулд эхлээд би юу ч гэсэн AB гипноз олч. За тэгэхээр надад тэгшинс гурвалжны 2 катет өгсөн юм чинь бүгдээрээ гипноз олохдоо X гипнозын квадрат бол 9 катетын квадратын нэмэх нь 12-ын квадрат. Тэгэхээр 81 дээр нэмэх нь 144 буюу 225. Тэгэхээр манай X нь 15 урттай байна. За хажуу гадаргуу нь юу вэ гэж бүгдээрээ за X-ийг үрчгэн H гэх нэг тэгшинсийн талбайг болоод 12-ыг үрчгэн 5 гэд H буюу суурийнхаа энд одоо энд харагдаж байгаа тэгшинсийн талбайг болоод дараа нь 9-ийг H-аар үржүүлээд ингээд 3 шиг тэгшинсэгт. Тэгэхээр бүгдээрээ хажуу гадаргууг болохдоо за одоо би X-ийг H-аар үржүүлэх юм байна. Өшөө 12-ыг H-аар үржүүлэх юм байна. 9-ийг H-аар үржүүлэх юм байна те. Тэгээ нэмчи буюу бүгднгээс нь H-ыг халуунаас гаргачвал X гипноз дээр 9 гэсэн катетыг нэмээд нөгөө 12 катетыг нэмэх юм байна. Ер нь тэгэхээр бид нар призмын хажуу гадаргууг болохдоо суурийнхаа периметрийг өндөр үржүүлэлт хангалттай те. За манай өндөр нь 5 байгаа. За одоо суурийн периметр гэдэг маань 9 дээрээ бүгдээрээ 12-оор нэмээ санийхаа олсон 15-аа нэмээд өгчнө. За тэгэхээр энэ маань хэд болох юм гэсэн чинь энэ хоёрын хэлбэр нь 21 тэгээ 15-ыг нэмэхээр суурийн периметр нь 36 юм байна. Тэгэхээр манай суурийн хажуу гадаргын талбай нь 180 см квадрат. За одоо тэг бүгд бүтэн гадаргуу олно гэж надад суурийн талбай чинь 2 шиг байна шүү дээ. Өөрөөр энэ тэгшинт маань энэ нааталт нэг байгаа, цааталт нэг байгаа. Тэгэхээр энийг 2 удаа авчна гэсэн үг. Тэгэхээр надаа юун дээр энийг өржүүлээд тэгээ хажуу гадаргуугаа нэмээд өгчнө. Суурийн талбайгаа бүгд 54 олцсон. Хажуу гадаргуугаа сая 180 олцсон тий. Тэгэхээр манайх бүтэн гадаргуугийн талбай маань за энэ хоёрын өржүүлэхээр 108, тэгэхээр 288 см квадрат болж тарах нэ. За 84 нь Оцох төвтэй тойрогт AB хөвч татав. За бүгдээрээ Оцох төвтэй тойрогт AB хөвч татсан. А, B гэсэн хөвч татчихъя. Хөвч тойргийн төвөөс 3 язгуудар 3 зайд оршдог бөгөөд
АОБ өнцөг нь болохоор 120 градус гинэ. 60 градус гинэ. АОБ 60 градус шүү. За тэгээ одоо бүгдээрээ энэ түүнцэд харгалзах сегментийн талбай бол сегмент гэхээр. За тэгэхээр сегмент талбай болгох нь бүгдээр яах юм гэсэн чинь энэ секторын талбайг болоод тэндээс энэ гуршин талбай хасдаг байхгүй. Тэгэхээр надаа радиус олох хэрэгтэй байна. Тэгээд энэ зай мэдгдсэн тий. Тэгээд дээр нэмээд надаа АОБ өнцөг 60 градус гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр энэ адил хажуутай гурван араас бууж байгаа өндөр медиан бистрикс давхцсан учраас нөгөө 60 градус маань энд 30 гэж хуваагдчих юм байна. За тэгэхээр энэ 60 градус бид адил хажуутай гурван ариун өнцөг нь 60 градус гэж манайх энэ бүр зөв гурвалж болсон юм шүү. Тэгэхээр явж биш манай АБ нь мөн адилхан энэ радиусын өртөд адилхан юм байна шүү дээ. За тэгэхээр энэ зөв гурвалжныхаа талбайг болно. За тэхийн тулд надад юу хэрэгтэй гэхээр радиус олох хэрэгтэй. За радиусыг бүгдээрээ косинус нь теорем бичээд болж болно. Эсвэл энэ чинь үнцгийн харьцаа чи тий. За тэгэхээр бүгдээрээ энэ 30 градус. Тэгэхээр 30 градус шкат маань Кептон цагаас буюу энэ эрийг хуваах нь 2. Гэтэл надад энэ мэдгдсэн байна. Тэгэхээр бүгдээр Пифагордод болчихъя. За эсвэл бас яаж болж болох юм гэсэн чинь үнцгийн харьцаач л болж болно. За би шар гурван дээр Пифагорчиныг H гээд тэгэхээр OH катийн квадрат дээр HB катийн квадратын нэмсэн OB Кептонын квадрат. OH маань болохоор биднэрт 3 язуудраг 3 гэдэг өгсөн. HB маань болохоор эрийг хуваах нь 2-ын квадрат. Тэгэхээр радиус маань эрийн квадрат. Тэгэхээр 9-ийг 43 нэмэх нь r квадратын 4 тэнцүү r квадрат. Тэгэхээр 27 тэнцүү r квадратаас нь 4-ийн 1 r квадрат. Тэгэхээр 27 тэнцүү 1-ээс 4-ийн 1-ээс хаар 4-ийн 3 r квадрат болоод эндээс r квадратыг болохоор бүгд ийшээ 4-өөр үржүүлээд тэгээ 3-таа хуваагдаж байна. Тэгээ хураагдаад энэ 9 буюу манай радиусын квадрат нь 36 явж манай радиус чинь 6 юм байна. За одоо ер нь бүх юм бэлэн болсон чи одоо сегментийн талбайг болж болно. Сегментийн талбайг болоход бүгд секторын талбаанаас энэ гуршин талбайг гарч байна. За секторын талбайг болоходоо пиг хүч нь радиусын квадрат бүтэн тойргийн талбайг болоод дугуйн талбайг болоод 360 градус суугаад манайхаар харгалзах 60 градус. Хасах нь гуршны талбайг болохоор гурвалжны хоёр талыг хооронд онцон синсоржуулж болж байна. Эсвэл бүгдээрээ суурь өндөртөөгөө мэдчих юм чинь АБ-г тийшээ буусан OH-аар үржүүлээд хоёр тугааныг ингээд тавьсан ч болж байна. За тэгэхээр хураагдаад 6-ны пиг хүч радиус маань 6 өгсөн чинь 36. АБ маань болохоор манайх R. OH маань болохоор 3 язуудраг 3. Тэгээд тэрний хагас. За тэгэхээр энэ маань юу болж байна гэхээр за би хариу энэ дээш тавьлаа шүү. Тэгэхээр манай сегментийн талбай маань юу болж таарсан гэж нэрийг хураагаад 6 пигээс хасах нь радиус маань болохоор 6 штэ 6. Тэгэхээр хоёр хураагдахаар 3 буюу 9 язуудаг бүргээд манай сегментийн талбай нь гарах нэ. За квадрат суурьтай таггүй оглосон пирамид хэлбэртэй ийм нэг шилэн сабаг байна. За энэ таггүй юм байна штэ. За тэгээд доод суурийн ирмэг нь 10. За бүгдээр ингээд 10. Тэгээд дээд суурийн ирмэг нь болохоор бүгдээр 20. Одоо огтлогдсон пирамид гэсэн үг шүү дээ тий. Хажуу ирмэг нь 13-тай бол гадаргуун талбай болгож байна. За тэгэхээр гадаргуун талбай болохын тулд бүгдээр нэгдүгээр тийм надад энэ суурь байна тий. S1 маань 10 талтай квадрат хэмжээнд тэр маань талбай нь 100 см квадрат. За дараа надад юу хэрэгтэй гэснээр энэ хажуу талын трапез байгааз энэ трапез маань надад хажуухан 4 шиг байна. Тэгэхээр би нэгийг нь олцоход л ер нь хангалттай гэсэн үг тий. За тэгэхээр би нэг трапезаа аваад зурчээ. Арай бохоо зурчлаа гоё зур бүгд. За тэгэхээр адил хажуутай трапезтэй дээд суурь нь 20 см, доод суурь нь 10 см, хажуу ирмэг нь 13 см байх ийм трапез. Энийг олоод дөрвөлжүүлж. За тэгэхээр бүгдээр трапезийн талбай болохын тулд яах вэ гэж чинь адил хажуутай учраас энэ шиг өндөр болох чи энэ бүтнээр 20. Тэгэхээр манай энэ зай маань болохоор хэдийн гэсэн чинь 10 урттай. Тэгэхээр 20-осоо бүгдээрээ 10-ыг хэсэж хар чинь үлцэн 2 зай нь 10 болно шүү дээ. Гэтэл энэ проекцүүд нь тэнцүү учраас манайх энэ маань 5 урттай гэсэн үг. За
За тэгээд манай өндрийн доон чинь бүгд энэ гурван дээр Питагордод энэ хажуу ирэмгийнхаа трапецийн өндрийг олчих. Хажуу талсынхаа. Тэгэхээр H квадрат бол 13-ын квадратаас 5-ын квадрат буюу 144 болоод манай хажуу талсын трапецийн өндөр нь 12 юм байна. За тэгэхээр би хажуу талсынхаа нэг талбайг нь S2 гэж. Трапецийн талбайг олохдоо дээд суурь 10, дээд доод суурь 20-ыг нэмээд бид нөө доош нь харуулаад зурцсан шүү дээ. 2 тухайш дундаж хумоолоод өндрөөр хөвчлөн. Тэгэхээр 30-ыг 2 тухаараа 15 чинь H маань 12. Тэгэхээр манай S2 нэг хажуу талсын талбай маань 180 юм байна. За одоо тэгвэл энэ аягныхаа бүтэн гадаргууг болохын тулд бүгдээрээ нөгөө доотлынхаа суурийг нэмж өгөөд энэ хажуу гадаргууны S2-оо 4 шигийг нэмээд өгчнө. Тэгэхээр манай S1 нь болохоор 100 юм байна. 4-ийг 30 нь S2 маань 180. Тэгэхээр 720 дээр 100-г нэмэхээр манайх 820 см квадрат юм байна. За гадаргуун талбай нь 36 пи см квадрат байх бөмбөрцгийн төгөөс. За манай бөмбөрцгийн гадаргуугийн талбай нь өгсөн биш үү? За бөмбөрцгийн гадаргуугийн талбай бүгдээрээ 4πr квадрат байна. Хальсныхын талбай гэсэн үг шүү дээ. Энэ 36π өгсөн байна. Тэгэхээр би r квадратаа болохоор 36π-гээ 4π туухаар r квадрат нийс буюу радиус нь 3 юм утгацсан. Тэгвэл бөмбөрцгийн төвөөс 5 см зайд орших. За бөмбөрцгийн төвөөс 5 см зайтай орших бүгдээ хавтгаагаар огтлоо гэнэ. За би энэ ямар ч хавтгаагаар огтсон байсан ингээд дээш нь эргүүлээл ингээд харуулж болно шүү дээ тий. За тэгэхээр орбол энд хавтгаагаар огтсон гэж болно шүү дээ. Энэ хүртэлх цаа. Тэгээ би нэгэ дээш нь эргүүлээл ингээд харуулсан гэж. За тэгэхээр бөмбөрцгийн төвөөс язуудар 5 зайд орших юм байна шүү. Хавтгаагаар огтлоод огтлолд үүсэж байгаа дүрсийн талбайг бол. За энийг би жижиг эргэж. Тэгэхээр манай огтлолд ямар дүрс үүсэж байгаа гэсэн чинь нэг юм жижигхэн дугуй гэж. Энэ дугуйн талбайг олгож байгаа гэсэн үг. За тэгэхээр бүгд энэ юу юм бэ гэж манай бөмбөрцгийн радиус. Тэгэхээр бид нар энийг тэгшинстэй гурвалж үүсэж байгааз. Тэгэхээр энэ жижиг эрийн квадрат дээр энэ язуудар 5-ын квадратын юмсан манай бөмбөрцгийн квадрат. Тэгэхээр эндээс жижиг эрийн квадрат бол 3-ын квадратаас хэн язуудар 5-ын квадрат 5. 9-өөс 5-аас 4 буюу манай жижиг радиус нь 2 юм биш. Тэгээ н огтлол гэдэг маань энэ шар өнгөтэй дугуйн талбай учраас π30 радиусын квадрат буюу π34-гээд 4π болох нэ. За 87 гадаргуугийн талбай нь тэнцүү байдаг конус бөмбөрцөг хоёрын радиус нь тэнцүү гэж шин. За тэгэхээр манай энэ радиус нөгөө манай суурийн радиус бөмбөрцгийн радиус тэнцүү гэж байна. Суурийн радиус. За энэ хоёр тэнцүү гинэ. За энэ шинг өндөр болох чи. За манай конусын өндөр болохоор 4 язуудар 2-ыг өгсөн байна шүү. За тэгвэл конусын хажуу гадаргуугийн үүсгэх секторын үнцгийг бол гэж. За юутай ч гэсэн бүгдээрээ энэ хоёрын маань эзлэхүүн тэнцүү гэсэн тий. За тэгэхээр өндөр натаа өгчихсөн байгаа. Тэгэхээр одоо бүгдээрээ эндээс конусын хажуу гадаргуугийн сектор гэхээр бүгдээр нь конусаа ингээд дэлгэцсэн чинь нэг юм секторын хэсэг харагдана да. За энийг байгуулагч гэжээ. Тэгэхээр энэ байгуулагч нь байх хажуу гадаргуугийн дэлгэчүүд нэг юм сектор харагдана шүү дээ. Энэ үний ариун үнцгийг олох юм биш. За тэгэхээр би конусын хажуу гадаргууг олох хэрэгтэй байна. За тэгэхээр эндээс юу тэнцвэ гэхээр конусын хажуу гадаргуугийн талбай олохдоо бүгдээрээ яаж олох вэ гэхээр π радиус L гэж болно. Тэгэхээр надад суурийн радиус нь байгуулагчтайгаа тэнцүү юм байна. За тэгэхийн тулд бүгдээрээ эндээс юуг ашиглах вэ гэсэн чинь гадаргуун талбай нь тэнцүү конус бөмбөрцөг гэсэн. За тэгэхээр би одоо конусын гадаргуу гэдэг маань бүтэн гадаргуу гэсэн үг шүү дээ. Талбайг олохын тулд суурийн талбай дээр бүгдээр хажуу гадаргууг нэмээд өгчнө. За тэгсэн чинь энэ манай бөмбөрцгийн хажуу гадаргуу бүгдээр яаж олох вэ гэсэн чинь бөмбөрцгийн хажуу гадаргууг 4πr квадрат гэж болдог гэсэн. Гэтэл энэ хоёр маань хоорондоо тэнцүү. За тэгэхээр конусын суурийн талбай бол πr квадрат, нэмэх нь конусын хажуу гадаргууг πr гэж болно. Энэ маань манай бөмбөрцгийн гадаргуугийн талбайтай тэнцүү гэсэн.
Тэгэхээр эндээс нэг нөгөө тишээ гараад хасчвал пи гүрчин радиус байгуулагч маань 4-өөс нэгсгаар 3π r квадрат. За эндээс пинуудыг хураачи. Тэгэхээр r-ийг гүрчин l маань тэнцүү 3r квадрат. За том r-ээ бас нааша гаргаад хуваачвал хуваах нь эргээд явж манай байгуулагч маань энэ 3 радиустай тэнцсэн байна шүү дээ. Радиусыг 3 дахин авсантай тэнцсэн байна. За одоо надаа юу мэдэж байгаас өндөр маань мэдгэж байгаа. Тэгвэл бүгдрээ одоо энэ гурвалжин дээр Пифагордод өндрөөрөө ашиглаад нөгөө радиус L2 олчих. Тэгэхээр H квадратээр R квадрат нэмсэн байгуулагч L-ийн квадраттай тэнцүү. За H маань надаа өгөгдсөн 4 язгуур 2-ын квадрат нэмэх нь R квадрат L-ийнхаа бүгдээрээ 3R-ийн квадратыг орлуулчих. Тэгэхээр эндээс одоо нэгийг квадрат хэрэглэхээр 4-ийн квадрат маань 16 язгуур 2-ийн квадрат 2 нэмэх нь R квадрат тэнцүү 9-ийг үрчгэн R квадрат. За нөгөө тишээгээд хасчвал 32 маань тэнцүү 8R квадрат юм байна шүү дээ. За 32-ыг 8 туухаар манай радиусын квадрат нь 4 буюу радиусаа бүгдээр 2 юм мэдчихнэ. За одоо тэгсэн чинь миний эцсийн зорилго юу вэ гэсэн чинь конусын нөгөө хажуу гадаргууг 2 амжирлах гэдэг байна шүү дээ. Тэгэхээр конусын хажуу гадаргууг маань нэг талаас π гүрчин радиус үрчин байгуулагч гэдэг. Тэгэхээр π гүрчин радиус маань 2 гэдэг өгсөн. Байгуулагч маань 3R гэж байгаа юм чинь 3-ыг гүрчин 2. Тэгэхээр эн чинь 6-г 2 оруулахаар 12π юм байна. За нөгөө талаас манай конусын хажуу гадаргуу маань нөгөө манай L байгуулагчаар үүсгэсэн дугуйн альфа онцод харгалзах сектор гэсэн үг. Тэгэхээр π гүрчин L квадрат гэж бүтэн тойргийн хамтлагыг болоод 360 туугаад харгалзах альфа онц өргөжүүлж байна. Гэсэн чинь бүгдээрээ L-ийг олцсон шүү дээ. L маань энэ чинь радиус нь 2-ыг олцсон 6-д олцсон. Тэгэхээр π гүрчин 6-гийн квадратыг хуваах нь 360 градус маань үрчгэн альфа маань энэ дээдлийн 12π-тэй тэнцүү гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр 36-гаа 360-д хуваалцахаар π хуваах нь 10-ыг үрчгэн альфа маань тэнцүү 12π. За π-нүүдээ хураагаад манай альфа маань 120 градус байсан байх шүү. За 88. За өндөр нь 8 см байдаг. За өндөр нь 8 см байдаг. Цилиндрийн 6-ны 1 хэсэг. Өөрөөр бүтнээр бол энэ цилиндрээс төвний 6-ны 1 хэсгийг л үзүүлж. Тэгвэл бүгдээрээ эндээс ингээд дээрээс нь харуул нөгөө цилиндрийн зөвхөн 6-ны 1 хэсгийг гэдэг чинь би альфа онцгой олж олно гэсэн үг тий. Өөрөөр төв өнцг нь ингээд бүтэн тарахаар 360 градус байна шүү дээ. Тэгэхээр би 360 градусыг 6 туухаар манай альфа онцог бол 60 градус гэсэн үг. 60 градус харгалзах цилиндрийн хэсэг байна. За тэгээд секторын энэ өнцөгт харгалзах нумын урт нь энэ 6π юм байна. Тэгвэл хажуу гадаргуугийн талбай ба эцэг хүнийг ол гэж. За тэгэхээр бүгдээрээ одоо манай энэ нумын урт маань энэ хэсэг маань болохоор 6π урттай юм байна шүү дээ. Энэ маань 6π юм байна. Тэгэхээр би нумын урт 6π юм бол эндээс бүгдээрээ радиус олчихлоо шүү дээ. Тэгэхээр нумын уртыг олохдоо яаж болох вэ гэж чинь 2πr-ыг олоод тэрийг 360 градус тугаад харгалзах манай альфа буюу 60 градус орчуулж байна. За тэгэхээр нэг 60 туухаар 6 болоод 2πr-ыг хуваах нь 6. За тэгээ хоёуланг нь 2 тураачаар PR-ыг хуваах нь 3 юм байна. За тэнгууд энэ надаа юугээд өгсөн бэ гэсэн номын урт нь 6π гэдэг өгсөн. Тэгэхээр бүгдээрээ чинь пинууд нь хураагдаад R маань 3 6 18 буюу ингээд радиус маань 18 болчихно. За одоо бүгдээр юуг болох юм гэсэн хажуу гадаргуу ба эцэг хүнийг болгосон. За хажуу гадаргуу маань юу юм гэсэн чинь нэг талаас болохоор ийм тэгшинцэгт. За энэ тэгшинц маань яг цааталт дахиад нэг хоёр шиг. За би энийг S нэгч. За дараа нь юу байгаа гэсэн чинь нөгөө цилиндрийн хажуу гадаргуу бүтэн хажуу гадаргуу байгаа штэ. Түүний 6-ны 1 хэсгийг олчно л гэсэн үг. За тэгэхээр би одоо цилиндрийн хажуу гадаргууг энэ пиццаны цөсөм шиг дүрсийн хажуу гадаргууг болохын тулд нэгдүгээр надад тэгш өнцгт энэ өндөр нь 8 энэ чинь радиус гэсэн үг. Тэгэхээр энэ
Эерийг үрчиг 8 гэдэг тэгш өнцөгч надад биш та 2 шиг байна. За дараа нөгөөх нь болохоор юу гэсэн чинь цилиндрийн хажуу гад руу бүгдээрээ 2πr-ыг үрчиг А гэж болдог. Яг бүтэн цилиндрийнхийг бүтэн цилиндрийн хажуу гад руу гэд маань ингээд дэлгэчүүд энэ маань тэгш өнцөгт байгаа. Энэ хэсэг маань суурийн тойргийн урт тэгээ өндөрүүлжүүлээд хажуу гад руу ордог тий. За түүний болохоор надад юу нөгөө гэсэн чинь 6-ны 1 хэсэг нь л байна. За ингээр хажуу гад руу болчихно. Тэгэхээр эндээс 16 гүчин радиус бүдрэ 18 гээд болцсон. Нэмэх нь 2π гүчин радиус нь 18, өндөр нь 8, өрчин 6-ны 1. За тэгэхээр эндээс бүгдээрээ 16-га 18-аар өрчүүлчихье. За тэгэхээр хэд гарах вэ гэхээр 16 гүчин 18 маань 288 юм байна. За энэ 288 нэмэх нь за энэ болохоор бүгдээрээ энэ хоёрыг хараач та тий. Тэгвэл энэ 3 болоод 6-г 8-аар үрчихээр 48π. За энэ л манай энэ π царийн зүсгний хажуу гадрах. За дараа нь юу бол гэсэн чинь эзлэхүүнийг бол гэсэн. За энэний эзлэхүүнийг олох нь бүгдээрээ суурийн талбайг өндөрөөр үржүүл цилиндрийн эзлэхүүнийг олцоод тэр цилиндрийн эзлэхүүний 6-ны 1 гэсэн үг. Тэгэхээр суурийн талбай чинь π хүчин r квадрат өндөр нь бүтэн чинь 8 гэдэг өгсөн. Үүний 6-ны 1. За радиусаа бүгдээ 18 гэд толцсон шүү. Тэгээд 8-аар өрчүүлээд 6 тавана гэсэн үг. За тэгэхээр эндээс бүгдээрээ π гүрч нь 18. За 1.18-ийн 6-тай нь хуваачи. Тэгэхээр 3 болоод 8. Тэгэхээр одоо манайх 24-ийг 18-аар өрчүүлэхэд л хангалттай гэсэн үг. Тэгэхээр 432 π бахнэ. За маань 89-дгээр болгомжлохороо А, Б, С, Д гэсэн ромбын дотор талд тойрог ингээ багтсан. За тойрог дотор нь дахиад нэг юм квадрат багтсан. За тэгээд А, Б, С, А, Б, А, Д талууд нь харгалзан Э-ийн цэгүүдэд шүргэдэг. Тэгээ энэ тойрогт багтсан квадратын талбай. Энэ квадратын талбай ромбын талбай хоёрын харьцаа 1/4 гинэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай квадратын талбай ромбын талбай хоёрын харьцаа нь 1/4 гэхээр манай ромб маань 4 дахин том талбайтай юм байна. Тэгээд Э-ийн бага ном нь тэгэхээр энэ ном нь 5π бол бүгдээр ромб дотроос санамсруу эцэг авахад тэр нь тойрог ба квадратын талаар хашигдсан энэ сегмент доторх магадлалыг болгоно. За тэгэхээр магадлалын бодлого геометрийн бодлого хоссон бодлого байна. За хамгийн эхлээд тойргийн радиусыг r гэвэл за тэгэхээр манай энэ тойргийн радиус нь r гэдэг нь болчих. R юм бол квадратын талбай болгоно. За тэгсэн чинь квадрат маань манай энэ 2r буюу r радиусд тойрдог багц учраас диаметр нь 2r, нөгөө диаметр нь 2r. За тэгэхээр квадрат маань нэг талаас бүх тал нь тэнцүү бөгөөд диагоналууд нь харилцсан перпендикуляр бус ромб гэж хэлж байна шүү дээ. Тэгээд надад энэ радиус, энэ r, энэ r, энэ r гэх үсэн. Тэгэхээр бүгдээрээ квадратынхаа талбайг бол яаж олж чадахгүй хэрэг 2 диагоналыг нь үржүүлээл 2-т баачна. Тэгэхээр энэ хоёрууд маань устдаад 2r квадрат. Тэгэхээр манай квадратын талбай болохоор 2r квадрат юм байна. За энэ 2r квадрат. За тэгсэн чинь ромбын талбай болно. Тэгсэн ромб маань манай квадратаас 4 дахин том талбайтай гэсэн шүү. Тэгэхээр бүгдээр ромбын талбайг болохын тулд саяныхаа олсон квадратынхаа талбайг 4 дахин ав. Тэгэхээр 8r квадрат. Тэгэхээр энэ маань 8 юм байна. За одоо ромбынхаа талыг түүнд багтсан тойргийн радиусаар илэрхийлгэнэ. За тэгэхээр бүгдээрээ сая дээр ромбынхаа талбайг нөгөө 4 дахин гэдгийг ашиглаад 8r квадрат гэдээ болчихлоо шүү дээ. Тэгвэл нөгөө талаас ромбын талбайг яаж энэ радиусыг ашиглаж болох вэ гэхээр за манай багцсан тойргийн радиус гэдэг маань шүргэж байгаа учраас ингээд татгаар энэ бол перпендикуляр энэ r. За энэ ОЦ-гээс нөгөө шүргэж байгаа цэгрүүдлээ мөн перпендикуляр. Тэгэхээр манай ромбын эсрэг талууд нь параллел учраас манай энэ маань өндөр болж тарах ромбын өндөр яг бол эсрэг талууд нь перпендикуляр. Тэгэхээр ромбын өндөр. Тэгэхээр ромбын талбайг нөгөө талаас яаж олдгийг гэсэн чинь ромбын нэг талыг тийшээ буусан өндөр хуржуулж болно.
Тэгэхээр АД талыг тийшээ босон өндөрний бие К гэж нэрлэж. К-ийн өндрөөсгөр ромбын талбай гарч байна. Тэгэхээр ромбын талбайгаа бүгдээрээ 8 квадрат гэдээ олцсон. АД талаа мэдхгүй. К-ийн чинь ромбын өндөр нөгөө талаас тойргийн диаметр. Тэгэхээр эндээс АД маань 8 квадратаа бүгдээрээ 2 тай хуваагаад 4 За ингээд ромбын тал нь 4 юм байна. Тэгэхээр энд 4 гэж болох юм байна. За түүний тэгвэл хурц өнцөг гэдэг вэ гинэ. Тэгвэл бүгдээр ромбын талбайг дахиад нэг өөрөөр олчих. За ромб маань ер нь 2 3-наас тогтож байгаа учраас би нэг 3-ны талбайг болоод 2-оор үржүүлчихнэ гэсэн үг. Тэгвэл бүгдээр 3-ны талбайг яаж болж болох вэ гэхээр 3-ны 2 талыг нь хооронд өнцөг синусаар үржүүлээд 2 дуудаг. Тэгэхээр өөрөвл бүгдээрээ АД хажуу талыг нь АБ хажуу талаар үржүүлээд хооронд өнцөг синусаар үржүүлээд 2 таах юм шүү дээ гурвалжаа. Манай 2 шиг 3-наас тогтсон юм чи 2-оор үржүүлчихье. Тэгэхээр өөрөвл ромбын талбай тэгвэл нь яаж ажиллах юм гэсэн чинь 2 талыг нь хооронд өнцөг синусаар үржүүлээл гараад ирэх юм байна. За гэсэн ромбын талбай бүгдээрээ 8 квадрат гэдээ олцсон шүү дээ. АД талаа 4 гэдээ олцсон. Ромб ч бүх тал нь тэнцвэм чинь АБ-ноос 4 тэгээс синус альфа. За тэнгуул эндээс би синус альфаг болохоор 8 квадратыг хуваах нь 16 квадрат. Тэгэхээр 2-ны 1 гарч ирнэ. Синус 2-ны 1 хэдэн градус дээр авдаг вэ гэсэн чинь 30 градус дээр. Өөр манай альфа онцгой 30 градус юм биш. Тэгээд ромбын хурц онцгой тэгвэл 30 градус гэж болох нэ. За түүнчлэн MON нь 150 бол MON нь 150. За яагадгүй эн чинь 4 өнцгтийн дотоод нийлбэр 360. Манайх энэ хоёрын нийлбэр нь 180 юм чинь нөгөө хоёрын нийлбэр нь 180 л. Тэгэхээр сая нэг 30-ыг олсон чинь нэг 150 болчих юм. За 150-ыг мэдэгдэж байна. Юм бол M-ийн номын урт. Манай энэ номын урт нь 5 пиг өгсөн шүү дээ. Тэгвэл тэр өнцгөө мэдж байгаа чинь бүгд эндээс радиус олж байгаа юм шүү дээ. За тэгвэл одоо бүгдээрээ номын уртыг олохдоо энэ 150 градуст харгалзах номын урт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр M-ийн номын урт гэдэг бол 2πr дугуйн тойргийн уртаа болоод 360 градус байгаад харгалзах 150 градусаар үржүүлж байна. Тэгсэн чинь энэ маань 5π гэд өгсөн. Тэгэхээр эндээс бүгд радиус олох боломж гарч иж байгаа юм байна шүү дээ. За тэгэхээр өөрбөл манай энэ 2π-ийг нь хураач. Тэгээ энэ хоёрыг 2 туваач. Тэгэхээр радиусыг өрчгөн 150-ыг хуваах нь 180 маань тэнцүү 5 юм байна. За эндээс бүгдээ болох гэдэг тий. За нэрийг 5 туваач. Тэгэхээр энэ 30. Тэгэхээр манай маань 180-ыг хуваах нь 30 буюу 6 юм байна. Тэгэхээр радиусаа бүгдээ 6 гэд толцсон. За энэ бол 6 радиустай. За одоо тэгээ бүгдээрээ ром дотроос самшгүй цэг сонгоход тэр нь тойрог болон квадратаар хашигдсан энэ ногоон өнгөтэй дотор байх магадлалыг олгосон. За тэгэхээр одоо бүгдээрээ вэ штэ. Магадлалыг олохын тулд яаж олох вэ гэж чинь ром дотроос авна гэж хэлж байгаа учраас ромбын талбай нийт боломж нь. Тэгсэн чинь тэр нь одоо энэ ногоон өнгөтэй дотор байх магадлал гэж ногоон өнгөтэй төрсийн талбайг олно гэдэг маань бүгдээрээ энэ дугуйн талбайнасаа квадратын талбай ойлгосоод өгч шүү дээ. За дугуй маань болохоор π хүчин радиусын квадрат. За квадратын талбай бүгдээрээ 2 квадрат дээр болцсон. Ромбын талбай маань 8 квадрат. За тэгэхээр эндээс болохоор бүгдээрээ квадратаа хаалтнаас гаргачвал π-гээс нь 2-ыг хуваах нь 8 квадрат буюу квадратууд нь устдаад π-гээс нь 2-ыг хуваах нь 8 байх нэ манай. За 2-р нь болохоор суурьтай ABC гурван суурьтай пирамидын суурийн талууд нь өгчөж. За манай суурийн талууд нь 7, 8, 9 юм байна. За тэгээд өндөр нь суурьд багтсан тойргийн төв батна гэж. Өндрийн суурь нь. За пирамидын өндөр нь бас надад өгч. За тэгээ бүгдээрээ хажуу гадрын талбайг болох юм байна. Мөн пирамидын S оройгоос хамгийн хол орших ABC гурвалжны оройн цэгийг олоод тэгээд оройн цэг ба тойргийн төвлөх цаг болгоно. Өөрбөл S-роос хамгийн хол орших цэгийг олцоод тэгээд тэр цэгээсээ O хүрэх цагийг нь олгож байгаа юм шиг бүгд. За тэгэхээр хамгийн ихний нөхдөс ч бас одоо бүгд яг зааврын дагаал авч 3-ны талбай болгоно.
За тэгэхээр бүгд суурин гуршин талбайг олохын тулд гурвалжны 3 тал нь гурвуулаа надад өгсөн юм ба штэ 7 8 хэсгээд тэгвэл бүгд гуршин талбайг олохын тулд геронтч. За героны талбай нь болохоор юу вэ гэсэн чинь гурвалжны хагас периметр хагас периметрээс нэг талаас, хоёр талаас, гурав талаас. За ингээд язуурхаар манай гуршин талбай. За энд байгаа P бол хагас периметр учраас гурвалжны 3 талын нэмээд 2 тооч. Тэгэхээр энэ чинь хэд болох юм гэсэн чинь 16 дээр 8 нэмэхээр 24 буюу манай хагас периметр нь 12 юм биш үү. За тэгвэл одоо гурвалжны талбайг олохдоо хагас периметр 12, 12-оос нэг талаас, 12-оос хоёр дахь талаас, 12-оос гурав дахь талаас. Тэгэхээр энэ маань юу болох юм гэсэн чинь 12-ыг хүчин 12-оос 7 гэсээр 5, 12-оос 8 гэсээр 4, 12-оос 9 гэсээр 3. Тэгэхээр энэ маань 12-ын квадрат буюу 12 язгуурлаа. Тэгээ язгуудар 5. За ингээд би гуршныхаа талбайг олчих юм. За одоо дараа нь яах юм гэсэн чинь түүнд багцсан тойргийн айцыг болно. За багцсан тойргийн айцыг бүгд яаж олж болох вэ гэсэн чинь гуршны талбай нэгэнд олцсон чинь гуршны талбай гэдэг бол хагас периметрийг жижигээр хөвчлөдөг багцсан тойргийн айц. Тэгэхээр жижигээрээ олохдоо гуршны талбайг хагас периметрт хуваалцах юм байна. Тэгсэн чинь бүгдээрээ сая суурийн талбайгаа олцсон шүү дээ. Тэрийг хагас периметр 12 хуваахаар 12 язгуур 5. Тэгэхээр манай багцсан тойргийн айц маань язгуурын дээр 5 буюу 5 юм биш үү. Энэ бас 5 юм байна. За иймд пирамидын хажуу талсын өндөр гинэ. За хажуу тас гэж юу гэж байгаач бүгдээрээ энэ гурвалжны хэлээд байгаа. Хажуу талсын S-ос бос өндөр буюу апофемиг олно. За яаж болох юм гэж бүгдээрээ энийг 2 гэ мэдчихэж байгаа. Энэ багцсан тойргийн айцаа бүгдээрээ сая язгуудар 5 гэд толцсон. Одоо эндээс SK хажуу талсынхаа өндрийг болно. За тэгэхээр би энэ зургийг ингээд яг хэрэгтэй зураг зурчи. Одоо надаа S O K гэсэн гурвалжнаас энэ маань жижигээр өндөр нь биднэрт 2 гэд өгсөн 2 см 2 м юм биш үү. Тэгээд SK эрэмгийн уртыг олох гэж байгаа. За тэгэхээр SK эрэмгийн уртыг бүгдээр олохын тулд яах вэ гэсэн чинь 2 K-ийн квадрат дээр R-ын квадратыг нэмсэн. 2-ын квадрат 4 язгуудар 5-ын квадрат 5 буюу x квадрат 9. Тэгэхээр энэс манай x нь 3 болж тарах нэ. За ингээд хажуу талсын өндөр буюу энийг x гэхээр доорноос ха x гэж тэмдэглэсэн байгаа юм биш үү? Би зүгээр SK нэвчөө. Тэгэхээр манай энэ SK квадрат нь буюу эндээс SK ирэмг нь хажуу талсын өндөр нь 3 гэж толцсон юм биш үү? За ингээд 3 юм байна. За ийм учраас хажуу талсын талбайг за хажуу гадруугийн талбайг олно гэдэг маань бүгдээрээ нэгдүгээрт энэ гурвалж. За тэгэхээр суур 7 тийшээ бос өндөр олцсон. За хоёрдугаард бүгдээрээ ийшээ энэ ирмэг рүү нөгөө багцсан тойргийн айцыг шүржаасыг руу болохоор перпендикуляр байдаг. Тэгээ S-орогоо ингээ холболоо энэ хажуу талд нь бас перпендикуляр хажуу ирмэгд нь суурь ирмэгд нь. За тэгэхээр өөрөөр хэлбэл ер нь бол багцсан тойргийн төв дээр өндөр бууна гэдэг бол энэ 3 зайчин радиус юм шиг тэнцүү гэсэн үг. За энэ 3 тэнцүү байна гэдэг чинь надаа энэ жишээлбэл SO K гэсэн гурвалжин, SO M гэсэн за цаана бас SO N гэсэн гурвалж маа. Энэ 3 гурвалж маань хоорондоо тэнцүү яг бол 2 K нь тэнцүү SO нь ерөнхий. Тэгэхээр энэ гипнозын тэнцүү буюу хажуу талсын өндрүүд нь бүгд адилхан юм байна. Тэгэхээр бид хажуу гол талбайг олно гэж чинь 7 суурьтай өндөр нь адилхан, 8 суурьтай өндөр нь адилхан, нөгөөх нь бас адилхан байхгүй. За тэгэхээр би энд яасан гэсэн чинь хажуу гадрууг болохын тулд 3 шиг гурвалжны талбайг нэмнэ. За 3 гурвалж маань ямар онцгой тохиолдолтой байгаа гэсэн суурьуд нь болохоор 7 8 9 байгаа. Тэгээд тийшээ буусан өндөр одоо SK сая бүгдээр нь 3 гэдээ болцсон шүү дээ. Тэгэхээр хажуу талсын гурвалжны өндрүүд нь бүгдээр адилхан. Яг бол багцсан тойргийн төв дээр өндөр буух үед ийм байх нэ. За тэгэхээр би одоо хажуу гадруу олно гэж 3 шиг гурвалжны талбай болох юм шүү. 7-г тийшээ буусан өндөр өршөө 2 байх юм байна. 8-ыг тийшээ буусан өндөр өршөө 2 байх юм байна. Нөгөө суурь 9-ийг өндөр өрчлөөд 2 байх юм байна. Тэгээ бүгдэнд нь 2-ны 3 бамч хаалтнаас гаргачих. Тэгэхээр 7 8 9-ийн хэлбэр чинь 24 гарсан шүү дээ. 2 таагаад 12 гэсэн 3 өршлөөр манай хажуу гадруу нь 36 м квадрат.
юм байна. За ингээ хажуугад руу гацсан. За одоо тэгсэн чинь AM нь x гинэ. За AM нь гэхээр энэ зай нь x. Тэгвэл B нь 8-аас нь x гэсэн байна. За эхлээд би тэгвэл энийг ингэж харуулъя. Одоо суурийн гурвалжин дээр явчихна. За суурийн гурвалжин дээр бүгд яасан гэсэн чинь A, B, C гурвалжин тэгээ суурийн гурвалжнаа дээрээс нь харуул нэг юм тойрог багтцсан ба. За тэгээ бүгдээр энийг M гитэмгэрсэн. За тэрийг би хараадах. A, B дээр нь M, A, C дээр нь K юм шүү. A, B дээр нь M, A, C дээр нь K, нөгөөт нь N байгаа юм байна. За тэгсэн чинь бүгдээрээ юг M гэсэн гинэ хараадах. A, M, X гэсэн гэж. За тэгсэн чинь надаа A, B тал нь болохоор A, B 8, B, C 9 юм шүү. A, B 8, B, C 9 энэ 7 гэж өгсөн байна. За одоо тэгвэл ингэ бүгд хэрэв энэ x юм бол тойрогт нэг цэглэсэн шүргчээр тэнцвэдэг учраас энэ x бол энэ зайтлах x. За тэгсэн чинь эн чинь бүтнээрийн 8 чи үлцээс нь юу болох юм гэж чи одоо 8-аас х x болно шүү. Тэгээд тойрогт нэг цэглэсэн шүргчээр тэнцвэм чинь энэ 8-аас х x бол энэ адилхан 8-аас х x. За яг энэ шиг одоо бүгдээрээ нөгөө энэ зай x юм бол энэ бүтнээр 7 юм чинь бүгд үлдсэн зайг нь олчих штэ. Тэгэхээр энэ 7 учраас 7-оос x асахаар манай энэ хэсэг нь 7-оос х x юм байна. Тэгэхээр нөгөө тал нэг цэглэсэн шүргчүүд тэнцвэм чинь тэнцв. За гэтэл бүгдээрээ энийг x-ээр энийг x-ээр илэрхийлчлээ. Энэ талын уртаа 9 гэж мэдчих штэ. Тэгэхээр 8-аас асах нь x дээр 7-оос х x нэмсэн 9-тэй тэнцв. Тэгэхээр 15-аас х 2x маань 9 юм байна. Эндээс 2x маань 6 юм байна. X-ийг олсон чи x маань 3 юм байна. За тэгэхээр одоо бүгд эндээс ингээ харсан чинь x олчихжээ энэ 3. За одоо яасан гэсэн чинь бүгдээрээ S оройгоос хамгийн хол орших ABC гушны оройн цэг нь суурьт багтсан тойргийн төв ОЦ-гээс мөн адилхан хамгийн хол орших учраас тэр зайг нь олно гинэ. За тэгэхээр өөрөлдвөл бүгдээрээ эцсийн бүлэгтээ юг болох гэдэг гэсэн чинь S цэгээс манай энэ 3 орой аль нь хамгийн хол байгаа юм бол за жишээл B орой хамгийн хол байлаа гэж бодвол O цэгээс бас энэ орой өртөх зайнууд дотроос хамгийн холыг олгвол яг энэ OB нэр таарна. Өөрөлдвөл S B гэсэн налуугийн проекц энэ урт бол энэ проекц нь хамгийн урт нь. За тэгээ би тэрийг мэдчихвэл энэ B гоолч болчихно гэсэн юм байна шүү дээ. За тэгсэн чи одоо бүгдээрээ саяны x-ийг очдоо яах гэсэн байх нь гэхээрээ за би энэ тусад нь яг одоо олсон өгдлөөр бичиж яагаад би одоо манай багцсан тойргийн төвөөс орой өрх зай аль нь хамгийн хол нь юм бэ гэдгийг болоод тэр цаг олох гэдэг. За тэгэхээр одоо би ингээд тойргийн төвөөс ингээд шүргчийн цэг татлаа. Энэ радиус шүү дээ. За тэгээд одоо эндээсээ бүгдээрээ энэ өндөр болголаа. Ийшээ өндөр болголаа. Ийшээгээ өндөр болголаа. За энэ яг энэ өөрчлөлт биш учраас би зориуд ингэж харуулъя заа. За тэгээ одоо энэ бүгдээр яасан гэсэн чинь нөгөө хэмжээсүүдээ мэдсэн шин. X-ээ 3-гээ мэдчихлээ. Тэгээд энийг хагч энэ 3 байгаа. Тэгвэл 8-аас 3-аас хаар энэ 5. Тэгвэл энэ 5. Гэтэл манайх 9 юм чи энэ зайн 4 бол нөгөөх нь 4. За одоо бүгдээрээ яах юм гэсэн чинь хамгийн хол зай болохын тулд энэ гурвалжин радиус нь адилхан шүү дээ. Адилхан. Тэгэхээр одоо би энэ гурвалжны хувьд өшөө нөгөөх нь энэ гурвалжны хувьд за дахиад нэг 5 радиустай бас нэг авч тээ. За энд нь энийг биш энд нь энийг авчлаа. Тэгвэл арай 5 радиус 5 талтай нөгөө талаас энэ 4 талтай. За одоо энэ 3 гурвалжийг сонирхъя. За тэгэхээр энэ 3-ын ингээд катод нь 3 адилхан. За одоо би гипнозыг олох гэж байгаа. Гипноз. За аль нь хамгийн урт вэ гэсэн чинь энэ бол 3-ын квадратээр R-ын квадратыг нэмэх юм байна. Нөгөөх нь болохоор 3-ын квадратээр 5-ын квадратыг нэмэх. Нөгөөх нь болохоор 3-ын квадратээр 4-ийн квадрат нэмэх биш. Тэгвэл хамгийн хол зай нь яг миний нөгөө зөвхөн санамсруу жишээ авсан OB тал маань байсан биш. Энд 90 градус учраас ON-ийн квадрат дээр B-ийн квадратыг нэмлээ. ON маань болохоор манай радиус нөгөөх маань 5. Гэт бүгд радиусаа хэдгэж олдлоо. Радиус маань язгуудар 5 байсан. Тэгэхээр би одоо эндээс
язуудар 5-ын квадрат дээр нэмэх нь 25. Тэгэхээр энэ маань 30 болоод ОБ нь манай нөгөө оройгоосоо багцсан тойргийн төв хүртэлх хамгийн их зайн гэж тарах нь шүү дээ. За тэгэхээр энэ язуудар 30 болох нэ. Өөрөвл бүгдээр S-ээс хамгийн хол орших гуушны оройн цэг нь сурд багцсан тойргийн төв О цэгээс мөн хамгийн хол оршоод яг тэр зайгаа болохоор язуудар 30 м байх нэ.